Сайн байцгаана уу? Атомын шүршүрийн танилцуулга хийж байгаа Sales Master Энхтээ байна. За, цэвэр ус болон нэрмэл ус хийн хоолойгоор дамжин өнгөрөхдөө илүү хорт бодисоор бохирлогдож нян тархах аюултай байдаг. Хлорын үлдэгдэл нь хүний арьсыг хуурайшуул загнуулах, улмаар үс унах, үс хуурайшуулах асуудалд хүргэж байдаг. А тэгэхээр манай энэ Атомын шүршүрийн толгой бол витамин С-гээр баяжуулсан өндөр даралтаар шүрших эрүүл сэтгэл сэргээсэн тааламжтай шүршүр юм аа. За, энэ шүршүрийн толгой нь болохоор гурван үндсэн хэсгээс бүрддэг. Шүршүрийн толгой хэсэг 97 мм-ийн диаметртэй. А энэ тунцны шүүлтүр хлор болон бусад бодисыг шүүх, шүүлтүүрэх. А энэ витаминжүүлсэн ийм гелийн шүүлтүр, ийм гурван үндсэн хэсгээс бүрдэж байдаг. А тэгэхээр энэ тунцны шүүлтүр нь болохоор зэрэг одоо усны хлорыг болон толгой дахь шаар, тундас, бусад бодисыг болоод шүүдэг шүүлтүрийн төхөөрөмж байдаг. За, энэ гээлэн шүүлтүр нь болохоор ургамлаас гаргаж авсан хүнсний зориулалттай витамин С давхар хлорыг давхар шүүхээс гадна витамин С-гээр баялаг, сольж болдог ийм үйлчилгээтэй. За, мөн энэ шүршүрийн толгойн маш жижигхэн 0.2 ийм бичил нүхнүүд нь усны одоо даралтын хүчийг нэмэгдүүлж улмаар шүршүрт орох тааламжтай мэдрэмжийг төрүүлэхээс гадна ариун их усны хэмжээтэй урсгал нь бол зөөлөн массажны үүргийг нөлөөг үзүүлж байдаг. А энэ шүршүрийн толгойг бол дараах хүмүүстээ санал болгож байна. Хэт мэдрэмтгий арьстай, үсний эрүүл мэндээ санаа зовж байгаа хүүхэд болон тэжээвэр амьтад, арьсандаа санаа зовж байгаа хүмүүс болон үсний эрүүл мэндээ одоо санаа зовж байгаа хүмүүс, а мөн эмчилгээний зориулалттай шүршүр хэрэглэж байгаа хүмүүст хэрэгтэй. Шүршүрийнхээ толгойг хэрэглээд үзээрэй.